Оо. Нэрнгээсээ оргилч. Нээрээс оргилдгүй юм байна ёстой. Намайг энэ гэрт ганцаараа хоноор гэсэн I can't. Яа, би энэ зүгээр юм мууж үзчих юм аа, хоёрт зүгээр амьдрал. Чиг Монгол юм. Нас нөө хайрын цойж юм шүү. Эмээ та хоёр цойчлаа шүү. Энэ хөөлхийн нэмийг хай. Хай. Одоо энэ жижигтэй сан ямар болоо энэ одоо намайг дагаа яваад идэв юм байна. На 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 на. Хөөлхийн нэмэгтэй. Mama looking at me, good enough, good enough, good enough, good enough. Hello, welcome back to the vlog. За, Ардын жиж YouTube channel-ийн ээж зөвчлөгтэй та бүхэн тавтай морил. Тэгээ энэ удаа бүгдээрээ аялалд гарнаа. За, хэдэн 7 хоногийн өмнө наадмын vlog-оор та хэдтэй Хөвсгөл баруун аймагуд руу явж байгаа гэж хэлсэн. А тэгтээ өвөө эмээдээ явж байгаа. Тэгээ өнөөдөр болохоор бид зөвөр Хөвсгөлд очих байхгүй юу? Тэгээ ямар ч тач би бол 5 цаг машин барих байх. Тэгээд I'm so excited. Тэгээ замаараа уус, тэгээд цэцэрлэг мэцэрлэг, тэгээд зөндөө олон гой гой газруудаар явах юм бэлээ. Тэгээд өвөөгийнхөө малгайг өмсөөд, өвөө эмийг хажууд ирсэн чи бүр амар юм буцаад жоохон охин шиг юм болцсон юм шиг бүр амар мэдрэгдэж байна. Би чи угаасаа л жоохон л та гэдэг. Okay, тэгээд vlog-ныхоо туршид хамт байцгаагаараа, тэгээд let's hit the road. За, өвөө эмээтэй амар их ачаатай сая юу өвөө эмээ чи бүр амар их ачаатай байд юм. Тэгэл ингээ бүр бүтэн зэ одоо баг юм би суугаал яг тэгэл бүх юм нь болж байгаа, бүр амар их ачаатай. Бид 10 хэдэн хоног явах юм байна заяа. Тэгээ сая өвөө байснаа нөө нэг имээ ингээд нэг жижиг жижиг хооронд баахан юм хийцэн. Ямар ч тач ингэснийхэн дараа би очиод өвөө эмээний хоёрт машиныг барих юм байна л та. Яа. А явах нь намайг машин мохроод. Үгүй. За, болсон. Аялалаа. Нэрхэд ороод игээд. За, эмээ өвөтэйгээ замбаа явж байна. За, эмээ сайн машин бариад ямар амар цоглог юм бэ та. Бид гурав чи гуруулаад жолоо болоцтой. Би барь та. Одоо ганаа чи барина да. Одоо миний ээлж сайн өвөө эмээ бариад бас. Эмээ чи амар цоглог. Энэ дээгүүрээ явсан дээр биш үү? Хаана гана вэ? Бүр тэр доор. Оо, тийм үү. Тэгвэл тийшээ зам гараа юм ээ. Харин тэг эмээ арай өсөв. Тэгээ одоо эн чинь нөгөө нэг ресторан 0 байхгүй. Тэгэхээр цаашаа. За, одоо эндээс эмээ надаа амар гоё том буу замсуулна гэсэнтэй. Идүүлнэ. Би ч одоо зөвхөн үхрийн махтай идэхгүй, тонь монны махтайг арай л чадахгүй юм байл. Том том буу, тоогоор дуран буу. Буу багадгүй. Хэн гэдэг энэ мөрийг? Tom? Hey, Tom. Hi. На на на. Хөөлхөн нэмтэй. Энийгэдэггүй. Замын энэ хөөрхөн муур таарч. Тэгээ хөөрхөн зөлцөн байна. За, энд гоё том хуушуур, бууз, айраг, одоо зам амар гой гой юм юмнууд зардаг юм байна. Тэгээ ийшээ болохоор энэ гоё эмээгийн хуушуур, муушуур энэ төр гисэн сонин сайхантай юмнууд байна. Одоо эмээг хэлээд байгаа том буузыг очиж шидэж үзье да. Өвөө зөндөө олон бууз идсэн. Эмээ бас бууз идсэн. Би бас саяны яг харуулсан буузнуудаас яг хоёрыг идсэн. Тэгээд одоо болохоор амар гоё юм шорлог идье гэж бодож байна. Энд шорлог хуушуудцаа. Аа, энэ юу вэ? Би чамайг бас таньж байна. Энд миний эдэнд таньдаг хүмүүс байдаг юм байна. Ой. Айрагтай, самартай, аруул, боорцог. Янз янз. Гоё яриаг. Тэр юу хийгээд юм? Та өөрөө барьж байгаа юм. Би өнөөдөр ямгийн хүчээд ирсэн ш. А боорцог бас болгоно юм уу? Боорцог чи би өөрөө хийж байгаа шүү гэж. Сайхан сүүгээрээ зуураад За. Шодлогоо авсан. Гурван дахианы шодлог имээ авч өгөөд. Боорцог нь ямар үнэтэй юм бэ? Гэвчээ. За, имээ борц будалдан авалт хийгээ. Нэг авцыг гинэ. Дахианы махан шодлог бол бүрэн дээр гоё юмэрч байна. Сая тэгтээ бууз идсэн болохоор ялчгүй амар таацчихжээ. So yeah, let's hit the road. За, энэ замдаа явсаар л байна да. Бензин авахгүй зогсож байна. За, имээ ард хэр байна? Сайхан бай. Баахан юм ачсан. Гоё бай. Сайхан байна. Өвөө бензинээ ярах гээд би энд арай гэж нэг юм жолооны ард булаацалтай суулаа гэх. Сайхан очоо сая Баатарлан амралтыг харлаа. Бас гоё газар байд юм байна. Манай Монголын байгалаас айгүй гоё юм байна. Ингээл яваал би машин барайл хараал яваад л өстой гоё. Тэгэл яг нөгөө нэг мадуу малнууд нурд гарч ирэл тин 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 гэл баахан юу байгаал сигналаа дараал явж ин да. Замаа өндлөн гараал. Тийм. А, зам өндлөн гараад уу? Мал хүлээж байгаа дарааж байгаа гэхгүй. Тий, хүлээж байгаа гаргаж ийн. Одоо нэг 3 цагийн ногийн дараа орчих واخа. Болоогүй. Оо, болох. Okay. Тосон цэнгэлд бид гурав явж байна. Ай, тосон. Миний өвдөгний болж. Гоё наа, чимээгүй, маш амар чимээгүй, бүр амар чимээгүй. Үнэр мүнэр гэж nice юм. Мөрөн хотод ирсэн. За, тэгээд энэ нэг өвөө эмээ хоёр надад үзүүлээ гэсэн. Монголын хамгийн том соён гинэ. Тэгээ би ч одоо бас мэдгүй, тэгээд өө тийм үү, ямар гоё, очиж үзээгээд өвөө эмээ хоёртойгоо очиж тийшээгээ дээр гараад гоё зураг эдрээ ахуулаад бичлэгээ хийгээд хүрээд ирлээ. За, соён, хамгийн том соён үзэж байна да. Аа. Тэнд гоё юу шүү дээ, сагсны талбай байна. Энэгээр чи өөрхийн хүүхдийн playground, зүгээр жижиг гулгуур. Юу, энэ надаар одоо энэ ялаа эргэлдээд байгаа юм бах та. За, тэр араа Соёмб кафе гэж байна. Мэдээллийн төв, coffee shop гэж байна. We here. За, ямартаж гараад үз. Энийг араач яасан өөр. Нэг юм байж. Оо, тийм үү. Наас нөө хайрын цойж юм шүү. Эмээ та хоёр цойчлаа шүү. Тийм биш. Та хоёр нэр мөрөө ичээ цойжлох хэрэгтэй юу? Йоо, эмээ өвгөр тоглоом игээд ууг нь эмээ өвгөө хооронд биш, би нэг хүнтэй цойжлох хэрэгтэй байгаа шүү дээ. Оо, ямар гоё юм бэ. Nice. За, дээр ингэж Батмөнх ахын хийсэн соёмб ингэнэ. Одоо тэгтээ бүр амар айхтар халуун биш, яг зүгээр нартай байна. Давгүй би тэгээд нарныхаа тос мосыг түрхсэн. Наранд бол төлөвдөхгүй гэж бодож байна. Ваа, сэрэг хүн гоё. Hello. Mongolia. Тэр соёмбын хажууд нь байсан. Гоё тулах байна. Манай хоёр араас хоёлаа хөөрхөн хөтөлцөөд ирж байна. Аа. Okay. Тэгээд энэ болохоор юм гоё юм мөрөнгийн соёмб цэцэрлэг төрөлн гэж байдаг юм байна. Тэгээ энэ болохоор соёмб театр гэж байна. Өө, за, гэс харъя, гэс харъя. Гоё л юм байна энэ. Тийм байна. За. Тулганд очиж гар өргөнө. Тэгээд би гар бүр цөгдөх цөгдөх. За, гараа хүрчихье. Hello. Сайн байна уу? А, нар зүг тойроо. Би нар чинь хандлаа. Аяшаа. Өө, би ачаад ингэ тарих талгаа. За, сайхан үед байна. Сайхан бүтээмж байгуулалт. Мөрөн хот ч бас гоё юм байна. Энд нэрээ гэхдээ орой морой бол бүр нэг үнэн янзын харагдахаар үнэхээр гоё. Тэгээд ингээд арагшаага уул муултаа ингээд орой яг юм салхинд гарыг гэсэн үед бол энэ мөрөнгийн соёмт цэцэрлэг түрээлсэн бол үнэхээр nice байхаар юм байна. Хилчивч юм. Хинч юу ч гэхгүй саад бол. Энэ салхинд нь цогцолол нам. За, ингээ хоёр дээрс. Толгойн гол гурлаа зураг аваа. Тэгээ селфи. Яаж явах юм бэ? Селфи ч юм уу? Болох юм уу? Аха, болно. Багтах юм, доошо буух уу? Нүг нь хаягдсан биз дээ. Энэ энд багтах уу? Гөө, селфи чнэ, гайгүй, зүгээр. Доошо энэ толгой бүгднээрээ багтах уу? Багтаа шүү дээ. Тэгээ би нэг дахиад нэг дөрөт. За, ингээ миний last three. Ай ай. Ёстой байгальд гараад амар гоё мой гэлдэг хамгийн сүүлд нэ аа гэл. За, тэгтээ гоё нөө агаар сэлмэлэх гоё. Одоо өвөө юм уу ард татсан нөгөө хүмүүсийнхаа бэлгийг гаргана гинэ. Одоо нөө айлууд нь ойртож байгаа болохоор. Ямар ч тач мөрөнгөөс гараад бол бас хөөрхөн бараг цаг маг шахуу явчлаа. Одоо тэгээд ирэхэд бараг хатгал руу ороход бараг нэлээд ойрхон. Тэгээд мөрөн хатгалын зам амар ийм юу гэдэм бэ? Амар гэдэм бэ? Эхлээд Эрдэнтээс мөрөн рүү ороход ингээ зүгээр ингээд ер нь бол гайгүй яваацсахгүй. Тэгсэн чинь мөрөнгөөс хатгал руу орох гээд ингээ зам тэгсэн чинь яг ийм зөө. Тэгэл ингээл амар явж байгаа л өө гэл ингээл тэгэл өвөө юм айжхан яв, айжхан яв гэл юу яах юм бэ? Хурдаа багасгах юм байна. Яг юм roller coaster шиг ийм замтай байд юм байна. Мөрөнгөөс хатгалын орно. Тэгээ та хэд бас ирж мэрээд явах машин жишээ анх удаа барьж байгаа бол бас яг мөрөнгөөс хатгалаа орох зам дээр be careful, guys. Сая айл ороод бууз идсэн заяо. Нэмээ өвөгийн найзынд ороод. Тэгээд одоо нэг жоохон ганц юм уучт юм уу? Нэг гоё sparkling water олж байгаа. Оо. Маш мэдэх шүү дээ. Өвөө юм хоёр. Юм дададлаа. Яг гоё юм газтай ус гоё ундаан биш ус юм. Би ууг нь нэг амар гоё ориглооны хідэн газтай уснууд хамт авчирсан байхгүй юу? Тэрийг одоо өвөө хаана гэсэн бэ? Ийм ориглооны sparkling water авсан байхгүй юу? Би нөгөө нэг gym метр хийсний дараа ийм одоо ийм газтай усны төрлийн юм уух амар дуртай байхгүй юу? Мэтлээд мэтлээд идэх нэг тийм хүсэл мүсэл идэх байдаг штэ. Яг тэр мэрийг яг дарж байгаа юм шиг би ийм sparkling water уухаар гайгүй болчдөг байхгүй юу? Тэгээ Монголд ирсэн чинь харин би хэд хэд sparkling water try хийж үзээд би тэгээ Кока аршаа маршаа дээр try хийсэн чинь дотроо давстай маягийн тэгээ надад хамгийн их таалагдсан нь одоо энэ нөгөө нэг ориглооны ийм sparkling water-ууд байсан. Тэгээд би бас наашаага эрэхтэй өвөө эмээд амсуулъя гэд хэд хэдийг хамтд нь аваад ирсэн. 100 мг бүтээгдэхүүн болохоор илчлэг нь калори нь 16.4 калори. Аян замд бол яг гоё таарахаар. Яг. Чи зүгээр нэг сэтгэл. Яа, би энэ зүгээр юм ууж үзчих юм аа, хоёрт зүгээр амьдрал. Оо, ямар яана. 10-аас 19 юм байна. Тэгээ нэг оноо нь болохоор надад дахиад жоохон газтайсан бол амар гоё санагдаж байна. Энэ болохоор orange ийм шин савлгаатай sparkling water. Like миний уусан berry. Оо, энэ бүр амар гоё. Нэг tropical juice-ний амттай. Хүзээлэг нь болон шивга. Энийг гол өвөө амар дуртай уух. Purple Bliss гэдэг ийм cherry-ний амттай бас ийм гоё юм шин савлгаатай. Ундаа маягийн юм гарсан байгаа байхгүй юу? 30 хэдэн калоритой. Ер нь чихэрний агуулгамж бол нэлээд багатай. Эцэсээс овоо хэдэн ямар болсон юм шиг. Энэ сонь нэг юм болчихсон. Тэгээд бас хэдэн ямар байдаг гэсэн. Гоё хийж байгаа. Өрөм мэдцгээе. Ваа, энэ үнэр, guys. Яг нөгөө нэг ингээд түлээд ингээд нэг утааны үнэр үнэрсдэг штэ, бүр яг тэр. Йоо. Энийг ингээд Америкт үнэрлэхээр бүр ингээд Монголоо амар сандаг заяа бүр. Ваа. Нэг үлхэн нэг хай. Хай. Өдөр саад. Өдөр саад. Хөрөнтөө борцсон. Жинхэнэ Монгол юм. Гэхдээ нэгэн саранаа явуулсан. Одоо хэддүгээр анги болсон? Одоо Урнагийн томор төгсөн шүү дээ 10. Нара энэ ингээд сайхан гэрте байгаа юм шиг орж ирээл гэвчдэг. Нэр нь хин гэлээ? Нэр байхгүй юу? Өө, нэргүүн биш те. Сайн уу, нэргүү? Нэг үлэхэд. Яа, борцог бол нэр үнэхээр янз янзтай лаа. Өрөмтэй борцог. За, finally өвөө эмээгийн хатгалын гоё байшинд ирлээ. Өмөө тэнд юмнуудаа онгойлгож байна. Тэгээд энд болохоор бид хэд ирж одоо гэр бүл мөлийнхэн бөөнөрөө байхаараа энэ байшинд нь байдаг байхгүй юу? Хоёр давхар ойр хөөрхөн. Тэгээд яг энд болохоор эмээ өвөө байдаг байхгүй юу? Дүнзэн байшин. Яа. Яа, энд бас ирээгүй удаж байгаад ирсэн чинь амар гоё юм. Тэгээ өвөө эмээ хоёр бүр амар гоё юм хийсэн заяа. Энд ингээ бид хэдий гоё тоглож моглоорой гэдэг юм сарвчтай. Тэгснэ энд болохоор энэ нөгөө нэг халуун ус усанд ордог дүүштэй саунтай байгаа. Тэгээд нөгөө нэг халуун ус мус юмнуудыг бас амар гоё болгоцсон болохоор thanks to өвөө эмээ. За, манай хоёр ч гэрээ одоо онгойлгож байна да. Бид гурав эндээ хонно. Намайг энэ гэрт ганцаараа хонороо гэсэн. I can't. Би бол айж. Тийм ээ. Намайг энд биш, энэ гэрт ганцаараа хонороо гэсэн, би no гэсэн те. Үгүй. Хэн байгаа? Хэнтэй хаа? Манай үзэгчд л хин юм гинэ. За, юм оруулъя да. Манай өвөө эмийг ингэж чинь гоё юм штэ. Хөрх ормор юмнуудаа тавьсан. 100 муухтайгаа. Манай хоёр ч би одоо хаана унтах юм бэ? Том байшиндаа орох юм биш үү дээ. Бараг ганцаараа. Хоёрхан ортой юм шүү дээ манайхаа. Яг уу. За, болно да. Агаар магаар гэж нэр үнэн байл юм. Nice. За, юм орлоо. Манай үзэгчдээ сайн уу гэрээ. Сайн уу? Сайн байна уу? Сайн уу, сайн уу, сайн уу. Манай Монголын үндэсний үйлдвэрлэгч одоо Апу компани байгаа штэ. Апу компани ийм гоё ориглон гэсэн энэ одоо sparkling water гэж хэлдэг ийм хийжүүлсэн ус байхгүй юу? Тэгээ энийг амсуулах га та хоёрт аваад өрөөд ирсэн. Апу компани болохоор Monde Selection гэдэг ийм одоо олон улсын ийм хүрээлэнгээс шагнал хүрсэн ийм гой гой бүтээгдэхүүнүүдтэй юм бэлээ. Бас шин савлгаатай нод гэд гарч байгаа юм бэлээ. Энэ хийжүүлсэн ус нь болохоор дотор амар олон төрлийн амттай юм байна. Энэ ориглон гэдэг нь амтлаж үзээ, энэ юу та үзээзгний амттай, наа бас нэмбэгний Энэ нэмэгтэй. жимсний амттай гоё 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 амттай байсан. Тийм, та хоёр дуртайгаа амсаад үзтээ. Би тэр peach ийг тоорыг ууж үзье гэж бодож байгаа. Эмээ аль дуртайгаа сонгоод уугаарай. Оо. Нэрнгээс оргилч. Нээрээс оргилдгүй юм байна ёстой. Оо, базар байна. Оо. Янзын оргилж Оргилоо. шүү. Хүнд юм эзнийхаа дараа уучвал их гоё амны цангаа тайлдаг. Тэгээ энэ гоё амттай зөөр. Энэ бас айгүй гоё амттай байна. Чинь бас олон улсад энэ бүтээгдэхүүнүүдээ гаргаж зарддаг юм байна. Тэгээ одоо энэ ginger ale болохоор бас ийм sparkling яг ганц хоёр нөө коктейл моктейл хийхэд бас энийг ашигладаг юм байна л да. Тийм. Тэгээ би болохоор эндээс уучтөө. Дэлгүүр мэлгүүр орохоор л ориглон гэж байгаа бол нэг газтай муумаар Энэ одоо бүх орон нутгийн дэлгүүрүүд байх уу? Мгм. Манай Эрдэнэт байх уу? Байгаа. Зөндөө байна. Байгаа. Эрдэнэтэд бол тэр чигээрээ байгаа. Аймагуд бол байх уу? Манай gym хүртэл зарддаг штэ. Байгаа, Фитнес. Тэгээ ийм гоё ориглон байна. Өвөө эмээдээ танилцууллаа. Баярлаа. За, өвөө эмээдээ баярлаа. Баярлалаа. За, баярлалаа, баярлалаа. За, их гоё Гоё ундаа гоё бай. ундаа, сайхан ундаа байт юм байна. Гоё Одоо байна. вайн авч унаа. За, энэ эмээхийг хараагүй удцсан байх штэ. Бадаа л хардаг байсан. Okay. За. Өвөө эмээгийн найзууд, ой. Өвөө эмээгийн найзууд энэ дэрээд тэр хөөхөн тугал Монголыг харчаач тээ. Хөөх юм аа. Okay. Тэгэхээр ер нь өсөлжин бас ийм хар ямаагаараа айгу алдартай байдаг юм бэ. Би ингээд машин дээр явж байсан чи өвөө эмээ хоёр явжсэн л оо, манай хүсгэлийн хар ямаа ийм ээ, тийм ээ, энэ тэрийг л. Тэгэл айл мэд орж ирэхэд нохоо мохоо байгаа бол үгүй, нохооноос нас амар айдуулч ба маа дөрөөс амар тоодог байсан чи одоо нохооноос айж, ялаанаас айж, шумуулнаас айж, зүгэнээс айж. Бараг айхгүй юм уу айшээ. Агаар сэлэх энэ тэрэ гоё аа, тэгэл айлд ороод айлын юм амттай гэдэг шиг тэгэл өрн өрн мэдрээ, тэгэхээр бүр амар гоё амттай. Аа. За, тэгээд энэ хүрээд vlog оо бүгдээрээ өндөрлөцгөөе. За, энэ хүртэл үзэн гээд бүгдээрээ ирцээ бүртгүүлээд заа юу. Өвөө эмээгийн emoji нууд comment хэсэг дээр та хэд маань үлдээцгээгээрэй. Тэгээд энэ хүртэл үзсэн та хэдтэй баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа, баяртай.